үндэсний хурлын дэд дарга ирэх юм гэж шүтээ. Монгол улсын Монгол улс Парисын хэлцээрийн хүрээнд үндэсний хувь нэмрийн зорилтоо 2030 он гэхэд 22.7% бууруулахар шинжилэн тодорхойлсон. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын суурь конвенцийн санхүүгийн механизм болох уур амьсгалын ногоон сан жил бүр 100 тэрбум Америк долларыг уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах дасан зохиц гарах хэмжээнд зарцуулахар төлөвлөснөөс нийт 10.3 тэрбум ам долларын санхүүжилтийг бүрдүүлээд байна. Монгол улсын хувьд 2020 оны эхний удирдлын байдлаар тус сангаар нийт 7 хөрөнгө оруулалтын төсөл батлуулсан ногоон зээлийн сан байгуулах төсөл багтсан болно. Түүнчлэн бэлэн байдлын хөтөлбөрийн хүрээнд 6 төсөл хэрэгжиж 2 төслийн санал батлуулахар хүргүүлээд байна. Уг сан буцалтгүй тусламж, мөн хөнгөлтэй зээл, хоёрдогч зээл, өмчийн санхүүжилт, баталгаа орон төслийн хэрэгцээнд нийцүүлсэн уян хатан нөхцөлтэй санхүүжилтийн хэрэгслүүдийг санал болгодог. Монгол улс олон улсын түвшинд хүлээсэн үүрэг болон үндэсний түвшинд тодорхойлсон тогтвортой хөгжлийн бодлого, уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах бодлогыг хэрэгжүүлэхэд тус сангийн дэмжлэг чухал ач холбогдолтой гэж үзэн хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар уур амьсгалын ногоон сан хоорондын хэлцээрийг батлах тухай асуудлыг засгийн газар 2019 оны 5-р сарын 29-ний өдрийн улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2019 оны 10-р сарын 3-ний өдрийн хурлаар тус тус дэмжиж ерөнхий сайдын 2019 оны 135-р захирамжаар ологдсон эрхийн дагуу Монгол улсын засгийн газрыг төлөөлж байгуулагчийн аюулгүйчлийн сайд Миневиг гар хэсэг зурсан болно. Ийм дуг хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар уур амьсгалын ногоон сан хоорондын хилцээрийн хуулийн төслийг хилцсэн сойрхон батлуулах асуудлыг шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За, царим бацаад баярлалаа. Хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн оюун дээр үндсэн хуулийн танхимаас танилцуулнаа.